Эрүүл мэдэх надтай хамт үерхдэг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Эрүүл мэндийн цэцгэн отгон нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочноо танилцуулъя. Саруул 8 настай. За, өчигдөр Үлмэдэхээ дандаа л чиний үеийн тэгээд бас дүү нар ороод исэн чинь одоо нэг эгчмэд найз ороод ирлээ, тийм ээ. Миний хүү чинь 8 хүрээгүй байгаа, тий? Хүрээгүй. Одоо хэдэн настай билээ? 7. 7 настай. За, тэгээд ингээд том эгч нар чинь ийм мундаг хараа харваас одоо эх зүйл мэддэг байгаа биз? Тий. Тийм, эх зүйл хоёулаа мэдэж авна шүү одоо найзаасаа. За юу. За. За, жишээлбэл одоо манай найз чинь байна штэ. Таеквондо гэж юу байдгийг мэднэ. Чи мэдэх үү? Мэднэ. Юу юм? Таеквондо гэж кунфугийн сургалт. Мөн үү? За, миний хүү яаж таеквондо сурсан юм? Эхлээд цагаан бүс авч аваад дараа нь шар бүс хоёр одоо аваад тэгээд дараа нь хар бүс нь хамгийн мундаг нь. Тийм үү? Аа, миний хүү чинь цагаан бүстэй байж байгаа, шар бүстэй болоод тэгээд яасан. Бүр одоо авсан юм уу? Аа. Тэгээ чи таеквондогоор бүр яг ингээд тэр чи одоо зодолдоно гэдэг юм уу, барилдана гэдэг юм уу? Барил. Тэр нь бол том улаан бүстэй хүүхдүүд ихэнхдээ барилдсан. Харин би л шар бүстэй болохоор нэг өшиглөлтөд татаад ер нь бол дадал. Аа, зөв өшиглөдөг юм уу? Тийм. Аа, за. Чи тэгэхээр чи одоо нөгөө аа маа суух уу? Сууна. Өө, за. Тэгээ чи өшиглөж байхдаа янз бүрийн хүнд өшиглөжээгүй биз? <laughs> Та одоо тэр чинь хамгийн мундаг таеквондогийн хүн юуг сайн чаддаг байх ёстой вэ? Өшиглөлтөө сайн хийх ёстой. Өшиглөлтөө л сайн хийх ёстой юу? Анхаарлаа төвлөрүүлэх ёстой. Зөв үү? Анхаарлаа төвлөрүүлэх ёстой юу? За. Тэгээ миний хүү яагаад тэр нь шууд балет руу шилжчихсэн? Нөгөө нэг би эхлэндээ ханиадтай байж байгаа. Тэгээд манай ээж манай багш хэлсэн чинь нөгөө нэг та гарч болно гэдгийг л гарт. Аа, тэгэхээр за балет гэж шийдсэн үү? Балет гэж юу юу вэ мэдэхээ? Балет гэж ингээ бүжиглэдэг. Аа, зөв үү? Зөв. За, тэгээ одоо балет нь таеквондогоос юугаар ялгаатай байна? Энэ нь бол нэг тийм олон юмараа ялгаагүй байгаа дөө. <laughs> Ялгаагүй байгаа дөө. Гэхдээ аль нь чамд илүү таалагдж байна? Балет нь таалагдж байна уу, таеквондо нь таалагдж байна уу? Балет. Балет нь үү? За, багш нь юу заасан тэгээ чамд? Би тэд яаж ирэх юм даа гэсэн эхлэв. Аа, за. Чи тэгээ яахан том болоод ер нь балетчин болох юм уу? Өөр ажил хийх юм уу? Балетчин болно. Нээрээ юу? Тэгвэл яг зөв юм руугаа оруулсан юм байна ээж нь сайн байна. Миний үг ээж нь хэн гэдэг ээ? Чингэрэл гэдэг. Ямар ажил хийдээ? Оюу толгойд ажилладаг. А? Оюу толгойд ажилладаг. Оюу толгой. Оюу толгой гэж юу вэ мэдэхээ? Мэдэхгүй. Тэгээд яасан мундаг сайн нэрлэж чаддээ. <laughs> Юу юм бэ оюу толгой гэж? Оюу толгой гэж газраас эрдэнэс олдог газар. Газраас эрдэнэс олдог газар юм уу? Ямар эрдэнэс байдیں газарт? Энэ бол манай ээж аав ер нь бол ихэнхдээ ордоггүй. Гэхдээ манай ээж аав компьютер дээр суугаад англи хүмүүстэй ярьдаг. А, компьютер дээр очиж суучт юм уу? Тийм. Дээр нь очиж гараа суучих уу? Үгүй. <laughs> Тэгээд англи хүмүүстэй ярьчих уу? Hello гэлөө. Аа, ямар мундаг юм бэ. За, газар доорх ямар эрдэнэс байдгийг аль үүнийг ярьдаа чи. Алт. Алт. Мөн үү? Нүүрс. Нүүрс. Мөн үү? Аа, хар үрс гэж бас байдаг. Хар Үрс гэж. үрс гэж юу? Үгүй, нүүрс. Нүүрс ааха. Цагаан нүүрс гэж байд юм уу? Үгүй. Ааха. Ногоон нүүрс гэж байгаа болов уу? Байхгүй. Байхгүй юу. За. Өөр газар доор юу байдаг лээ? Өөр газар дээр төмөр байдаг. Төмөр байдаг уу? Байдаг. Байд юм уу? Байдгүй юм уу? Нэг нь байдаг гэдэг энэ байхгүй гэдэг юм. Байдаг. Яагаад чи тэгж бодож ийн үл мэдэхээ байдаг гэж? Мэдэхгүй. Яадаг ч гэсэн байдаг гэж болж чинь. <laughs> За. Аргагүй хөвгүүд гэхдээ энэ талын мэдлэг өндөрлөлтөө төмөр нэрээ байд юм билээ. За юу. За, миний хүүгийн аав нь хэн гэдэг? Тэр төршин гэдэг. Төр төвшин ямар гоё нэртэй. Аав нь ямар ажил хийдэ? Манай аав бас оюу толгойд суудаг. Бас оюу толгойд суудаггүй. Хоёулаа очиод тэнд сууч тийм ээ. Нэг нь компьютер дээр суугаад нөгөөх нь хаана сууж ийн аав нь? Нөгөөх нь бас компьютер дээр суудаг. Оо, хоёулаа очиод компьютер дээр сууч тийм ээ. Ахаа. Аав нь тэгээ бас англиар ярьчих уу? Тийм. Аа. Энэ л ихэнхдээ юм бичдэг эсвэл ихэнхдээ нөгөө нэг англи хүмүүстэй юм. Йоо, танай аав ээж чи ямар мундаг юм бэ? За байж тэгээд ингээд танай ээж аав чи хоёулаа аваачаад оюу толгой руу очиод компьютер дээр сууж гарч одоо тэгээд миний хүү чи одоо тэг хэнтэй байх уу? Би зүгээр өглөө болонгуутаа сургуульдаа яваал тэгээд орой ирчдэг. За гэрт нь тэгээ чамд хэн хоол хийж өгөө, тэгээд хувцас хунарыг угаагаа, тэгээ хичээлийг нь хийлгүүлэх үү? Би өөрөө хичээлээ хийдэг. Тэгээд хувцсаа бас өөрөө угаадаг. Харин хоол эмээ хийдэг. Чи мундаг юм а тий. Ээж аав хоёр их ажилтай байдаг болохоор чи бүгдийг нь хийж сурчихсан юм уу? Аа. Гэхдээ ээж манай аав ихэнхдээ нөгөө нэг онгоцоор ажиллаар явчихдаг болохоор тэгээл хийждэг. явдаг. Аа, аав нь онгоцоор ажил руугаа явдаг юм уу? Тийм. Үлмэдэхээ ямар гоё юм бэ? Хүн чинь машин юу ажил руугаа юугаар явдаг билээ танай аав чинь? Машинаар. За, заримдаа бас яадаг билээ? Алхаад. Тийм. Гэтэл одоо энэ манай найзын аав бол яадаг байх нь уу? Онгоцоор явдаг. Онгоцоор ажил руу явдаг байх нь шүү. Йоо, гоё юм а тий. Оюутолгой чинь яагаад хүмүүс онгоцоор явдаг юм бол? Нэг хол газар байдаг болохоор. Аа, хол байдаг байх нь шүү. Тэгэхгүй зүгээр машинаар хэрвээ явбал очих уу тийшээ ойр. Очихгүй. Тарна. Явсаар байгаа л таарна тийм үү? Нэлээ удаж бензин дуусна. Тэгээ бензин дуусчнаа бас. За. Чи тэ тэр Оюутолгойд очиж үзсэн үү ер нь? Аа, зүгээр компанид очиж үзсэн. За, юу байна тэнд ер нь тэгээд? Тэнд аймар олон хүмүүс компьютероор сууж байсан. Тэгээд хэдэн Компьютероор тоглож байсан? Компьютер дээр сууж байсан ажиллах. Аа, нэг олон хүнд бас бүгдээрээ компьютер дээр очиж суучихсан байна уу? Аа, тэгээд ихэнх нь ер нь бол англи. Тэгээ ихэнх нь англи. Ай яй за. Миний хүү чинь тэгээд одоо эмээтэйгээ байгаа мó бас? Манай эмээ манай аниа дагуулад эмнэлэг явсан. Хаашаа? Яагаад? Мэдэхгүй нэг. Эмээ нь өвдөд үү? Үгүй, манай аниа өвдөд. Аниа нь өвдсөн юм уу? Тийм. Хэн миний үг аниа нь? Тэлмэг. За, аниа нь гайгүй өвдсөн үү? Гайгүй өвдсөн байх уу? Аа, за, эдгэрээрэй гэж хэлээрэй хурдан за юу. За. За, миний хүүгийн аниа нь Цэлмэг аниа нь сурагч юм байна те бас. Тийм, 6 дугаар анги. 6 дугаар анги. Та хоёр тэгээд найзалдаггүй. Эсвэл эгч нь том болохоор чамайг нэг тоохгүй байна уу? Намайг ихтэй тоодоггүй, ихэнхдээ өшиглөлтөөрөө дуудчихдаг. <laughs> Тийм үү? Тоглож болохгүй байна уу? Заавал өшиглөлт зодох ёстой юм уу? Манай ани ихэнхдээ нөгөө нэг лаалвар хийгээд идэхгүй бол гадаа гараад идэм юм уу? Аа, за. Чи болохоор яа дээ? Би болохоор сургуулиасаа ирэнгүүтээ нэг сургуулийн манай хотхны найзтайгаа тоглож байгаа л тэгээд унтчихдаг шүү дээ. Тэгээд унтчихдаг юм уу? Гэрийнхээ даалгавар хийж ирүү чи ирнэ? Би өмнө сургууль дээр хийдэг байсан. Тэгээд одоо өөрөө хийчихдэг болт. Одоо өөрөө хийждэг. Аа, аав жоохон тусалж байгаа. Ааха. Чи тэгээд чамайг юу гэж энэ одоо багш нар сайн сурж ийн гин үү? Сайн илүү сайн хичээгээрэй гэж гин үү? Манай аав намайг сайн гэж байгаа. Харин багш нар ерөөсөө үг хэлэхгүй. Яг хэлэхгүй байгаа юм бол? Чи асуугаарай за яа багш нараас. Багшаа би ер нь сайн хийж гин үү? Эсвэл өөр юман дээр анхаарах ёстой байна уу? Та нар надад хэлээч гэд хэлээрэй за юу. Чиний хамгийн дуртай хичээл чи юу юм? Миний хамгийн дуртай хичээл математик, тэгээд монгол хэл хоёр. Оо за. Математик дээр бол одоо манай Үлмэдэхэд бол заачих юм байна тийм ээ. За Үлмэдэхээ асуу. Хүрд асуу тий. Чи хүрд ажиллаж байгаа үстэй. Мэдэхгүй хүрдээ асуу даа найзаасаа. <laughs> Яасан. За мэддэгээ асуу тэгвэл. 2 2-ын 4 4 4-ийн 4 4-ийн 16 8 8 8 8-ын 60 1 1 1. Юу юм? 1 1 1 гэж юу юм? <laughs> Чи хүрд хэлээд байгаа юм өөрөө хамгийн хэцүүг нь хэлж байна те. Нэг нь нэг нэг шүү дээ те. Ёстой хэцүү шүү манай Үлмэдэх мундаг байна. 2 1. 2 1 хэдий. 3 1. 3 4 1. 4. Тэр чи бүгдийг мэднэ штэ Үлмэдэхээ жоохон хэцүү юм асуугаач. Байхгүй. Байхгүй гэнэ. За. Монгол хэл дээр за асуу. Монгол хэл дээр юу асуумаар байна? Мэдэхгүй. Ингээл та тэгвэл монгол хэл дээр биш үү те. А үсгээр эхэлсэн үгнүүд хэлнэ үү? Алим. Өөр. Аав. Алим, халимаа. Аа? Халимаа. Халимаа гэдэг. Алим. Алим. Алим хэлсэн, аав хэлсэн. Өөр ямар а-гаар эхэлсэн? Үгүй нэр хэлэхгүй зүгээр яг нэр үг хэлэлтэй. За, а-гаар эхэлсэн өөр ямар үгнүүд байдаг лээ? Хүмүүс ингээд цай уудаг юу лээ? Аяга. Зүйтэй. Өөр. Өөр ямар үг байдаг лээ? Ингээ хүн ингээ юм ингээ цогтөг дархан хүн юм хийхдээ цогтөг тэр юу лээ? Хадаас? Хадаас. Биш ээ, хадаасыг цогтөг юу лээ? Хадаас чи хий хэрэгэлдэг шүү дээ. Аа, цохиур. Биш, а-гаар эхэлдэг гэдэг чинь. А Алга. Аа, яг байна. За, дээрэс нь и ха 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 гэдэг. Морь. Морь. Биш дээ, яг нэр нь юу лээ? А, адуу. Адуу. Аа, зүйтэй. За Одоо дахиад нэг хэлчихье л да. Алга. Алга маш сайн. Ингэж бодогдоод алгадах. <laughs> Чи ч дандаа нэг алгадах, зодох юм бодно л доо тий. <laughs> За одоо миний хүч дүүтэй юм байна тийм үү? Дүүг нь хэн гэдэг? Дүүг маань Цацрал гэдэг. Цацрал гэдэг. Аа, юу юм биш үү? Цэлмэг, Саруул, Цацрал юм байна тий. Аа, за охин юм уу хүү юм уу? Бүгдээрээ охин. Гурвуулаа охин. Ай яй гоё юм аа. Миний үгийн дүү нь тэгээ одоо цэцэрлэгт явж байгаа юу? Аа. За дүүтэйгээ тоглодог байлгүй дээ одоо нэг муу юм. Тоглоно. За юу тоглож байна та хоёр? Нуудаг тоглодог, ихэнхдээ гадаа гардаг. Гадаа юу тоглож байгаа? Гадаа тоглох газар байна уу? Аа, Тоглоомын талбай. Тоглоомын талбай байна уу? Аа, тоглоомын талбай зөндөө байдаг. За дүүтэйгээ хоёулаа тоглох уу? Тийм. За. Анаа ихэнхдээ тоглол тоглоно. Анаа яавла? Ихэнхдээ тоглол тоглоно. Ихэнхдээ тоглуулаа. Анаа нь бас хамт гардаг юм уу? Анаа ихэнх хамт гарч идэхдээ намайг манай дүүтэй хамт орчиж явчихдаг. Хаашаа явчихдаг юм бол? Найз руугаа явчихдаг. Хаашаа найз руугаа явчихдаг? Ойрхон уу? Тийм. Аа тэгээ хаяжаад найзуудаа илүү сонирхолтой юм тий. Тийм. Чи тэгэхээр дагахгүй яасан. Анаа би явъя л да хамт гэд. Үгүй анаа болохгүй гэдэг байхгүй юу мэдэхгүй. Аа чи тэгэхдээ хамт явмаар байгаа биз? Аа нэг манай анаа манай дүүг нэг удаа харахаар нөгөө нэг тоглолтгүй болохоор намайг хар гэж дөрвждэг байхгүй юу. <laughs> За яах вэ тэгэл одоо анаа нар дүү нар эгч дүү гурав чи тэгнэ ш. Дараа нь та гурав том болчоод хэвээ ямар гоё бие биендээ түшигтэй гоё байна гэж тийм ээ. Тий та гурвын биш тэ хамгийн ухаантай нэр нь хэн бэ, чи юу гэж бодож байна? Мэдэхгүй. Аа? За тэгвэл хамгийн сайн хоол иддэг нь хэн бэ? Би. Эсвэл манай дүү. За хамгийн сайн ажилсаг нь хэн бэ? Манай анаа. За хамгийн эрт босдог нь хэн бэ? Бүгдээрээ. Бүгдээрээ. Хамгийн орой унтдаг нь хэн бэ? Энд биш. Ааха. Хамгийн сайн унтдаг нь хэн бэ? Бүгдээрээ. <laughs> Бүгдээрээ. За тэгвэл нь штэ унтах, идэх, тоглох гурвын алинд нь илүү дуртай вэ? Тоглох. Тоглох. Үл мэдэх. Нусаа нээх гэж. <laughs> Унтах дуртай юу, тоглох дуртай юу, идэх дуртай юу? Бас тоглох уу? Идэх. Аль нь тэгээд? Гурвуулаа. Юу? <laughs> Чи бас хэрэглэн шүү. Гурвууланг нь авах юм уу? Тийм. За. За тэгвэл би бас нэг зүйл асууя. Чи найзаараа биш штэ. Хинээр саруулаар дуулуулмаар байна уу? Шүлэг уншуулмаар байна уу? Оньсого таалгамаар байна уу? Оньсого. Байгаа юу? Байхгүй. Байхгүй гэнэ. Тэгээд би нэг За тэгвэл бид тэр тай те. За үл мэдхэл. Чар чар дугуйдаг, чар чар дугуйдаг, дуугардаг, чор чор дуугардаг. Тэр вэ? Нохой юу? Биш. <laughs> Нохой ямар сонин дуугардаг болох вэ? Чар. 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 За биш юм байна. Чар чар дуугардаг. Юу? Тавилга. Биш. <laughs> Сандал шалан дээр чирэх. Биш. <laughs> Биш үү? Аа юу? Сав угаах. Биш. Хаач. Хайч. Биш үү? Биш. Өөр юу? Амьтан юм уу гэдэггүй бол. Амьтан юм уу? Амьтай юм уу? Амьгүй юм уу? Амьгүй. Амьгүй. Тэгтээ ингээ юманд хэрэглэдэг юм ингээ юмар ингээ Скотч. Зөв. Аа. Нөгөө нэг ингэж шээ ингээд бөөрөг юм ингээд тий шар шар гэдэг те чар чар аа за гоё л юм байна. За одоо тэгвэл миний хүч дуу байгаа юу? Шүлэг байгаа юу? Шүлэг байгаа. За нэг шүлэг сонсъё хоёлаа найзынхаа тийм ээ. За. Эзэмхий дараа хэвтэж гин эзэмхий тугал ирж гин өөрийг нь тэр долоож гин өөрийг нь хэл өвдөж гин дайжигнасан зам хоол биш үү гэж дайжигнасан зараа инээж гин. Би мэднэ. Тийм л дээ. Тэгтээ чи найзынхаа хэлүүлэхгүй урдуур дайрчдаг нь яаж байгаа. Мэддгийг чинь би ойлгож лээ. Одоо тэгээ найзынхаа ганц авьяасан дээр бод ганцаараа гоцолчих юм чи. Намайг штэ багахад анаа минь уншиж байсан тэгсэн чинь би буруу ичимхий зараа хэвтэж гин эдэмхий туугал ирж гин өөрийг нь тэр долоож гин өөрийг нь хэд өвдөж гин дайрласан бүхэн хоол биш үү гэж дайжигнасан зараа инээж гин. Ха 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 Чи тэгээд тэгдэг байсан юм. Үгүй байж. Гэхдээ сая ер нь яг ингээд юу хэнийг долоогоод тэгээд яатсан юм бэ? Би ерөөсөө ойлгоогүй. Ичимхий Тугал зарааг долооцсон. Зарааг долооцсон юм уу? Долоож болдгоо юм уу зарааг? Болохгүй тэгвэл тэр өргөсөн нөө нэг хэл нь өвдөх. Аа, өргөстэй байлуу зараа чи? Тэгээ энэ хэл энэ гэж бодъё л доо. Тэнгүүд ингээ хатгах чинь. Тэнгүүд энэгээр ингээд Аа, тэгт юм уу? Зараа гэсээс чи ер нь амьд зараа харсан уу? Харж идэж байгаагүй. Чи ер нь амьд ямар амьтан харав? Амьтан нөө. Тий. Амьтан тэг амьд та илээ. Тахиа харж идэж чадсан. Тахиа юу? За. Тэгээ муур. Муур. Нохой. Энэ бол гэрэн тэжээвэр амьтан л харж идэж чадсан. Тахиаг чи хаана харсан? Тахиаг уу. Манай аав ээж намайг мэдгүй нэг найзынхаа гэр лүү байхаа тийшээ очсон чинь нэг тэр хүрээлэн байсан. Хүрээлэн рүү очиод тэр ахаас асуусан чинь наад чинь нөгөө нэг амьтан идэрээдэг газрын гэл тэгэл анх харж идэж. Аа, тэр чи тахиа юу гэж байна? Тахиа юу? Би сайн уу? Би сайн уу гэж байна. Би аалз могой харж байсан. Хаана вэ? Биш амьтангийн хүрээлэнд. Юу хийж гин? Ээж могой тэвэрсэн. Нээрээ юу? Яаж байгаа тэр могой тэвэрдэг нь? Мэдэхгүй. Гоё гоё байна гинүү тэгээд. Үгүй хөөрхөн байна гинүү. Айсан. Би ч гэсэн аалз харж идэж байсан шүү. Чи бас аалз харсан юм уу? Хаана харсан? Би хоёр удаа харж. Манай лагерийн бүх хүүхдүүд харж байсан дөө. За тэгээ яан тэр аалзыг гаргаж ирэхэд. Өглөөнөөс орой хүртэл тоглочихдог байхгүй юу. Тэгээд орой ирэхдээ нөгөө нэг аалзнаар байж байдаг۔ Тэгээд аалзнаа байгаад л тэгэл гэрлээ асаагаад ичдэг шүү дээ. Юуг нь айдын тэр чи аалз чи хөөрхөн ааштай шүү дээ. Ингэдэж шүү дээ ингээд. Сайн уу? Сайн их ба саруулаа сайн уу? Чи саруулаа чи ёстой хөөрхөн шүү гэж хэлнэ шүү дээ аалз. Э? Чи тэгэж ярьж үзсэн үү аалзтай? Үгүй. Айгүй хөөрхөн ярьдаг юм байл шүү нээрээ. Би нээрээ аймар аалз харж байсан шүү дээ. За. Ингээд шүү дээ. Энэ нөгөө өдөр хөл нээдэг шүү дээ. Тэгээ аймар үзүүртэй аалз харж байсан. Тийм үү? Тий. Чи туршилт хийж үзсэн үү аалз дээр? э? Үгүй. Манай найз Саруул ёстой туршилтыг хийх ёстой айгүй дуртай шүү дээ. Тийм үү? Тий. Ямар туршилт хийх дуртай юм бэ тэгтээ? Арай аалзанд бол туршилт хийхгүй юу? Хийхгүй. <laughs> Юунд хийдیں чи? Би нөгөө нэг сургуулийн science club гэж явдаг байхгүй юу? За. Тэрэн дээр манай багш Science club гэдэг нь одоо юу гэсэн үг юм бол бид хоёр тайлбарлаад өг дөө. Шинжлэх ухааны клуб. Аа, шинжлэх ухааны шинжлэх ухаан гэж юу вэ мэдхээ? Шинжлэх ухаан. А, юу гэж бодож чинь? За чи нэг таагаадах. Шинжлэх ухаан. Юмыг ингээ шинжилээд өөр болгон зөв үү? Зөв үү? Манайх л тэгдэггүй. Аа, тэгтээ биш дээ яг зөв. Ер нь ингээ юмс үзэгдлийг шинжилдэг л газар байна шүү дээ, тийм үү? Тийм. За тэгээд яасан миний хүү тэндээ? Өө яг тэр чинь яг шинжилдэг газар байхгүй юу? За, миний хүү яаж юм хийв, туршилт хийв? Манай сургууль дээр л лаборатори хийдэггүй. Байхгүй. Тэгтээ шинжилгээ хийдгүү. Шинжилт юу туршилтууд? Аа, туршилтууд За хийдэг. чи тэрийг ярь даа. Өмнө нь water circle гэж хийж үзчихсэн. Юу гэнэ? Water circle гэж. За, Тэгээд бид тэд дараа нь гал туул хийж байсан. Гал туул гэж юу вэ мэдхээ? Гал туул штэ. Тэгэхээр ингээд уул идэн штэ. Тий. Уулаас аймар том лав гарч ирнэ. Зөв үү? Тэр одоо яхаараа тэндээс тийм гараад ирдیں тийм ээ. Лав гэдэг чи яг юу юм бэ ер нь? Лав гэж аймар Ус шиг мөртлөө халуун. Яг үнэ ус шиг Маш мөртлөөсөө халуун. гал тийм ээ. Маш За халуун. тэр чи одоо яагаад тэндээс тийм гараад ирдэг байна энэ чи одоо уулнаас? А? Үл мэдэх чи юу гэж бодож байна? Уулаас Хаана байсан тэр одоо? Уулан дотор байдаг. Уулан дотор. Өөрөөр хэлбэл тэр газар дэлхий бидний одоо энэ сайхан хүйтэн сайхан шороо, ээлс, ургамал энэ тэр байгааг чи бүр тэртээ доор нь юу байж таарах нь вэ? Гал. Халуун гал байдаг байх нь тийм үү? Ой, сони юм а. За өөр юу туршсан гэнэ? Бид тэд талаа нөгөө нэг өндрөөс биш нөгөө нэг шидэнгүүт ерөөсөө эвдэрдэггүй. Тэгээд бадангууд Өндрөөс шидэнгүүт ерөөсөө эвдэрдэггүй. Аа, Юуг шидсэн? Өндөг. Өндөг шидсэн чинь эвдрэхгүй байсан энэ үл мэдхээ. Улаан өнгөтэй. Тийм үү? Аа, бараг динозаврын өндөг шиг. Хөөх тэр жинхэнээсээ авч өндөг шидчихвэл яах вэ? Тэгэл эвдрээ. Хагарна. Хагарна чинь. Дотроос нь юу гарах вэ? Дотроос нь өндөг. Юу яриад байгаа юм чи одоо өндөг ярьж байгаа чи үлэг гүрвэл яриад. Үлэг гүрэл өндөг гүрэл штэ. Аа, өндгийг шидэхээр чи үлэг гүрэл гарч ирдээ шүү. Нээрээ юу? Нээрээ. Өө тэгвэл би гэртээ очиж тэр хадгалсан байгаа өндгийг гаргаад нэг шидээд үзье вэз. Үлэг гүрвэл гараад ирэх үү? Өө тэгвэл үлэг гүрвэл чи харахад амархан юм биш чи ер нь. Аа? Чи юу гэж бодож байна үнэн үү? Үлэг хоол хэдэн зуун жилийн өмнө үхдэг штэ. Үе үхсэн гэж иштвэл Танаар тоглосон. Яаж байгаа чи надад тоглодог юм? 9 сарын 1-ээр таныг хуурч чадаагүй шүү. 9 сарын 1-нд хэзээ хүн хуурж ирсэн. Хэдэнд хуурдаг билээ? Энэнд баяраар. 4 сарын 1-нд хуурдаг штэ чи. 9 сарын 1-нд би чамайг хуураад сургууль руу аваа явчихсан ш. Санаж байна уу? За. Үлэг гүрэл яаж өгсөн бэ гэхээр зарим нь хоолгүй болоод, зарим нь солироос болоод, зарим нь живээ, зарим нь хөлдөө тогтсон. Нээрээ юу? Нээрээ. За бараг магадгүй л байх. Би тэр үед байгаагүй болохоор сайн мэдэхгүй байна тий. Чи тэр үед байсан уу? Үгүй. Аа, байгаагүй юу? Яг уу? Аа, би чи 2017 онд. Өө, тэгсэн юм уу? За. Чи тэгээд тэр том болоод ямар ажил хийнэ гэлээ дээ ер нь? Эхэндээ бол балиарчин гэж боддог байсан юм аа. За тэгсэн хоёлаа тий. Тэгсэн чинь одоо сансар идэр боддог болтой. Сансар боддог болчих уу? Тийм. За одоо сансар чи юу вэ дэмдээ үл мэдхээ? Сансар Гариг. Сансар дээр гариг байдаг байх нь шүү дээ сансар. Тэгээд Яг гаригийг арай нэрлэчих юм биш үстэй чи ямар гариг байдгийг? Агааргүй байдаг. Аа? Агааргүй байдаг. Агааргүй байдаг. Ямар гариг байдгийг мэдэх үү? Мэдэхгүй. Чи Баасан гариг. <laughs> Биш нээрээ бараг наа чи үнэн шүү. Баасан гариг, мягмар гариг, даваа гариг, лавга гариг, пүрэв гариг тэ? Аа, ням гариг бүгд байдаг байх аа. Би л пүрэв гариг өдр гарч энийг ойртохоор тийж нэрлэдэг гэж боддог шээ. Магадгүй. Тэ? Тэгээд March гэж ямар ч ихсэн гараг идэм билээ. Тийм. Тэгтээ а March гэж Марч гэдэг үү? Ааха. Нээрээ араа би бол зарим гаригны нэрийг мэднэ. Жишээлбэл наад Марс гаригийг чинь монголоор ангараг гариг гэдэг юм билээ. Аа, би өмнө сонсч байсан. Сонсч ирсэн үү? Тийм, тэгэл ангараг гариг гэж байгаа. Тэгэл одоо нөгөө бодвол одоо ангараг гаригийг пүрэв гариг гэдэг чинь билүү хэн мэдлээ тий? Тийм. За тэгэл ерөөсөө дээрэс нь юу гэж байгаа штэ. Бархасбадь гэдэг гариг байгаа. Өө ингээ ярьсан чинь мартчихлаа штэ. Бас дэлхийг бас нэг юм тойроод эргэж байгаа тэр юу лээ? Зөндөө гариг. А? Нар сар хоёр. Юу гэж штэ? Ганцхан зүйл нь л эргэж байгаа биднийг тойроод. Нар нь уу сар нь уу? Сар нар сар. Сар зүйтэй сар байхгүй юу? А харин нарыг бид нар Тойрдог. тойроод эргэж байгаа байхгүй юу мэдхээ. Мартваа мэдүү. За. За ирсэнд найздаа маш их баярлалаа. Маш сайхан гоё зүйлүүдийг ярьж өглөө. Тэгээд ирээдүйд болох гоё мэргэжлээ хэлж өглөө. Ажил мэргэжил аав ээж ах бүгдийг сайхан танилцуулсан аргагүй нээрээ ухаантай аргагүй 8 настай мундаг охин байна тий. Тийм байна. За одоо найздаа тэгээд ямар бэлэг өгөх гэж чинь чи? Батуусын зайрмагны ах нараас нь гоё зайрмаг бэлэглэе. All you want бүгдийг нэг дороос гэр ахуйн бараа бууны түмэн дэлгүүрээс тор дөрвөн бэлэг өгье. За тэгээд найзынхаа хэн гэдгийг чи санаж гин үү ер нь? Саруул. Өө сайн байна. 8 настай. Өө онц миний дүү чинь. За тэгээ Саруул маань биш үү? Миний дүү том болоод ухаан нь үргэлж саруул байх болтугай гэж ерөөе. За юу? За. Би энэ үргэлж эрүүл байх болтугай гэж ерөөе. За. За. За ингээд гурвуулаа одоо сонссон хүүхдүүдэд баяртай гэж хэлье. Дараачийн нэвтрүүлэг хүртэл баяртай. Тай..